Дэлхийн нийтээр үргэн хэрэглэдэг хамгийн том сошиал нэтворк болох Facebook-ыг манай улсын иргэд идэвхтэй хэрэглэдэг. Энэ хэрээр сайн уу? Олон асуудал аргасаа дагуулсаар ирсэн. Түүний нэг нь өсвөр насныхны захим хэрэглээ. Facebook зөвхөн зураг нийтэлж, сэтгэгдэл бичих бус өөр олон аргаар ашигладаг болох нь сайхан хийсэн цагдаагийн байгууллагын шалгалтаар тогтогдсон. Өөрөөр хэлбэл хуурамч хаяг нээж охид бүсгүйчүүдтэй танилцсан, улмаар тэднийг айлган сүрдүүлж, секс гэмт хэрэг үлддэг болох нь шалгалтаар тогтогдсон байна. Захим орчныг талимдуулан садар самуу агууламжтай контент буюу мэдээллийг олон нийтэд түгээгээд байгаа, тийм шеэрлээд байгаа энэ асуудлууд дээр бол шалгалтуудыг хийж нийтдээ нэг 100 орчим Facebook хаяг нууц бүлгүүдийг илрүүлэн Facebook лөө бол хүсэлт илгээн устгуулсан байгаа. Тухайн энэ хаягуудыг 9 этгээд бол эргүүсгэн шалгалтын ажиллагаа хийж байна. Харилцаа холбооны газраас хийсэн судалгаагаар Монгол улсын 3.2% нь олон нийтийн сүлжээг байнга ашигладаг байна. Эндээс үзэхэд сошиал нэтворкийг хинч хизээж хаанч хэрэглэж болохыг харуулж байгаа юм а. Тэгвэл өсвөр насныхны хувьд олон нийтийн сүлжээг хамгийн их хэрэглэдэг. Энэ хэрээр тэд хүссэн бүх мэдээлэлээ түгэв авдаг. Харин эцэг эхчүүдийн хувьд байнга хяналт тавьд байх боломжгүй гэж байна. Ер нь бол тэгэл хаанаас тул хаанаас авч байгаа шүү дээ. Энэ зур годамжаар явж байгаа ч үнэ сонсож байна. Энд энэ зургатаар чарж байна, пейсер чарж байна. Тэгээ тэрийг одоо эцэг эхийнх нь бас юунаас хамаарах гэж бодож шít. Эцэг эх нь хүүхдээс анхаарал тавиад нөө үзүүлэх нь үзүүлээд үзүүлэхгүйг нь үзүүлэхгүй тэгээд тийм л байл бахал та. Тэр үн залуучууд бол тэр контентуудыг бол хаанаас л бол хаанаас үүсэх боломж нь хаанаас л хаанаас. Үс хаанаас л хаанаас үүсэж болно. Тэгээ тэрийг яг ингээд хориглоод яг яахгүй одоо яг хязгаарлалт байхгүй хаа хамаагүй зацчихдаг. Тэгээ тэрийг нь дуртай нөлөөл үздэг. Тиймэрхүүл гэж бодчих. Хүүхдийн хоол хэрглэж байгаа юм ерөнхийдөө ажилладаг тэгэл нэг тоглоом мэдрэл тохиолдсон сууж идэг шүү дээ. Тийм нэг after юмдээ хэцүүдлээд гэсэн байдал бол ажил хэцүү. Ерөнхийдөө бол бүр тийм хараа хяналтгүйгээр бол угаасаа ойлгомжтой тэр хэцүү энэ юм давтаж болох нь ойлгомжтой. Тэгээд эцэгчүүдлийн анхаарч үсэг юунд холбогдож чинь яаж нэг дээ сайн анхаарчлах хэрэгтэй. Тэгээд хянаа гэхээр бас айгүй хэцүү л дээ. Одоо хаасайг бол Wi-Fi ч хаасайг бол интернет байдаг болсон үед бол нөх хүүхдээ ойлгуул шилхэл л зүг багч утж. Энэ өсвөр насны хүүхдүүд Facebook хэрэглээнд нь эцэг эхчүүд миний хянал тавьж. Энэ хүүхдүүд ямар мэдээллийг үзээд ямар мэдээллийг тараагаад байна. Энэ дээр нь зүй бус юм байвал энэ эцэг эхчүүд энэ хүүхдүүдээс ойлгуулах талаараас ажил цохох зайлшгүй шаардлага байна гэдгийг цагдаагийн байгууллагаас анхаарч байна. Цагдаагийн байгууллагын хийсэн шалгалтаар нэр бүхий 10 орчим хүнийг илрүүлэн шалгалтын ажиллагаа үргэлжлүүлж байна. Дээр хүмүүс нь 26-аас 30 орчим насны иргэд өжээ. Тэд ихэвчлэн хуурамч Facebook ашиглан нууц Facebook бүлэгмийг үүсгэн садар сам агууламжтай дүрс бичлэг, зураг зэргийг нийтлэхээс гадна Facebook орчинд биеийн үнэлэг ажлыг зохион байгуулж, бусдыг заллан насан туршигүй хүүхдүүдийн биеийг үнэлүүлсэн тогтоогджээ.